За манай тусдаг вакцины жуултын түүх 2019-ийн одоо эсрэг вакцины жуултын бэлэн байдлын талаар манай дахлаа төвтэй албаны дашаагийн дараа тогтцоо ихтгэл одоо бэлтгэж танилцуулсан байгаа. Танилцуулгаараа. За би та бүхэнд энэ COVID-19 эсрэг вакцины жуултын бэлтгэл ажлын хүрээнд хийсэн ажлаасаа товчлон танилцуулъя. За агуулгын хувьд бол Монгол улсад энэ дахлаа төвтийн хөтөлбөр ямар түүхэн замналаар явж ирсэн талаар бол товчхан танилцуулъя. За бүтэн хэлхээний тоног төхөөрөмж COVID-19 вакциныг хадгалах бэлэн байдлын хүрээнд одоогийн байгаа нөхцөл маань ямар байгаа юм? За вакциныг хүлээн авах хадгалах тээвэрлэх үйл явц ямар процесстэй явах юм? Хүний нөөцийн бэлэн байдал болоод сургалтын талаар хийж байгаа ажлаа танилцуулъя. За тарилгатай алдарт өвчин ба вакцин нэвтрүүлсэн байдлыг одоо энэ слайдаар харууллаа. Монгол улсад дахлаа жуулт бол 1923 он буюу одоо энэ ардын эсвэл ялхтай зэрэгцээд бол цагаан цэцэг вакциныг нэвтрүүлснээр Монгол улсад дахлаа жуултын түүхэн замд бол үүсэж эхэлсэн ийм алхам амжилттай байдаг. За энэ хугацаанд бол бид нотлогоон тулгуурлсан шинжлэх ухаан энэ вакцинуудыг бол нэвтрүүлснээр тарилгатай халдварт өвчнийг одоо вакцин нэвтрүүлэхээс өмнөх үетэй харьцуулахад эрс бууруулсан ийм амжилтуудыг бол үзүүлсэн байгаа. За энэ слайдаар бол бидний үндэсний товлолын дагуу хийдэг дахлаа жуултын хамралт улсын хэмжээнд бол 98% дэж. За хамралт өндөр байхын хариулт бол тарилгатай алдарт өвчний гаралт эрс багасдаг ийм дүр зураг бол харагдаж байна. За энэ дахлаа жуултын хөтөлбөрийг бид нар амжилттай нотлогоон тулгуурлан шинжлэх ухааны үндэслэлтэйгээр ингэ зохион байгуулснаар цагаан цэцэг өвчнийг бол устгасан анхны орнуудын нэг болсон. Дэлхийдээр устгахаас даруй 40 жилийн өмнө бол Монгол улс вакцины үр дүнд бол энэ цагаан цэцэг өвчнийг устгасан байдаг. За халдвар цаа өвчнийг устгасан он нь бол 2000 онд бид нар халдвар цаа өвчнийг вакцины өвчээр бол устгасан. Өөрөөр хэлбэл халдвар цаа гэдэг дахир дутуу болж үддэг маш олон хүмүүсийг бол хамарж дахалтаар цар тахал хэлбэртэйгээр ингэж яддаг ийм өвчнүүд байсан байгаа. За мөн вакцин жуулгдсан хүн амынхаа дунд Б вирус гэвтийтэй антигений хувийг бууруулж Дэлхийн эрүүл мэндийн байгууллагад зарилдад бол 2012 онд бол хүрсэн ийм амжилттай байдаг. За тэгээд Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын Номхон талаан баруун бүс Дэлхийн эрүүл мэндийн байгууллага бүс улс орнуудтаа бол тодорхой хэмжээний зарилтуудыг дэвшүүлдэг. За манай бүсийн хувьд бол 8 зарилтыг дэвшүүлсэн. Энэ зарилтыг бол хангасан, бүрэн хангасан улс орны нэг нь бол Монгол улс байдаг. Тэгэхээр Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын Намхан талаан баруун бүсд 37 улс орн байдгийн нэлен дахлаа жуултынхаа хувьд бол тэргүүлэх байр суурийг эзэлдэг улс орнуудын нэг байдаг. За манай улс дахлаа жуултын бие даасан хуультай 2000 онд батлагдж байсан. За үүнээс хойш бол 3 удаагийн нэмэлт өөрчлөлт орулсан байдаг. За энэ дахлаа жуултын тухай хуулийг хэрэгжүүлэх хүрээнд бол Монгол улс халдвар түвшнээс сэргийлэх үндэсний хөтөлбөрүүдийг бол тодорхой хугацаанд бол хэрэгжүүлж ирсэн байгаа. За энэ үндэсний хөтөлбөрүүдийн гол хэсэг нь бол дахлаа жуултын хөтөлбөр болж хэрэгжиж эхэлснийхаа үр дүнд, хэрэгжиж явсныхаа үр дүнд бол саяны амжилтуудыг гаргасан байдаг. За дахлаа жуултын тухай хуульд Монгол улсын хүн амыг халдвар түвшнээс сэргийлэх, дахлаа жуулахтай холбогдсон харилцааг зохицуулах бөгөөд энэ хуулийн зааснаар бидний одоо хийх гээд байгаа коронавирус талдварын эсрэг вакцин давхар судлалын заалт гэж халдвар төвчний голомт нь халдвар төвчнөө сэргийлэх дархалтыг хязгаарлах өвчнийг устгах зайлшгүй арга хэмжээний үндэслэл буюу сайн дурын үндсэн дээр иргэдээ дахлааж болохоор бол зохицуулагдсан байдаг. За мөн энэ хуулинд бол дахлааж болтод өөрийн орны олоод гадаад улсад үйлдвэрлэх албан ёсны зөвшөөрөлтэй дахлааж болох бэлтгэлийг хэрэглэнэ гэж тусгаалan зааж оруулсан байдаг. Тэгэхээр бид энэ дахлааж болтынхаа тухайн хуулийн хүрээнд энэ Монгол улсад вакциныж болох үйл ажиллагааг хан байгуулнаа. За бодлого эрхцээ зохицуулалт бол саяны хуулийг хэрэгжүүлэх хүрээнд ерөнхий сайдын захирамж 1, улсын онцгой комиссын даргаын тушаал 2, эрүүл мэндийн сайдын тушаал болоод энэ үйл ажиллагааг хэрэгжүүлэх хүрээнд нэгдсэн төлөвлөгөө батлах. За Монгол улсад коронавирус талдрын вакциныг төрөвчлсөн нөхцөлөөр хэрэглээнд гаргах зэрэг журмуудыг бол батлуулсан бид хэрэгжүүлээд явж байна. За удирдлага зохион байгуулалтын үед Монгол улсад дахлаа жуултын зөвлөх хороо болоод дахлаа жуултын дараах урал хүндрэлийг хянах шалтгаан хамаарлыг тогтоох бие даасан ийм хороодтой байдаг. За энэ хороодоор бол одоо коронавирус талбартай тэнцэж байгаа болоод коронавирус талбарын эсрэг урьдчилан сэргийлэх энэ вакциныг ямар зорилттой бүлэг хэнд хийх вэ, хизээ хийх вэ, ямар вакциныг сонгох вэ гэдэг асуултуудыг бол хоёр удаа танилцуулж шийдвэр гаргасан байгаа. За мөн улсын онцгой комиссын дэргэдэх эрдэмтдийн зөвлөлөөр
За вакцины нэвтрүүлэх бэлэн байдлын үнэлгээг бол улс орнуудыг дэлхийн эрүүл мэндийн байгууллагаар дэлхийн банкны энэ аргачлалын дагуу үнэлж байгаа. Энэ үнэлгээний дагуу бид үнэлгээ хийж хоёр удаагийн болов хэрэгжүүлэх арга хэмжээгээ сайжруулж хоёр удаагийн үнэлгээг амжилттай хийсэн байна. За бид зорилттой бүлгээ бол нийт бүхэн амынхаа 60% бол дархлаажуулахын зорилтыг тавьсан байгаа. За энэ зорилттой бүлгээ хоёр ирэмбэлсэн, өөрөөр хэлбэл ковакс хүрээнд авах байгаа вакцины хүрээнд эхний ээлжинд вакцинд хамрагдах эрсдэл бүлгээ бол төр хувийн хөвчлийн эрүүл мэндийн байгууллага ажилтан хариу арга хэмжээний багт ажиллаж байгаа. Бусад салбарын тэрийн алба хаагчд бол орно гэж. За түүнээс гадна энэ өвчнд бол хамгийн өртөм хий эрсдэж байгаа. Дээр нь нэмээд хүндэрч байгаа нас буюу тариас дэш насныхныг дархлаажуулахар бол ирэмбэлж энэ насны хүмүүсийн судалгаагууд бол наривчлан гаргасан байна. Зорилттой бүлгээ мөн 40% буюу Монгол Улсын засгийн газраас одоо бусад энэ санхүүжилт ихүсрээр авах гэж байгаа вакцин бид нэр ямар хүмүүсээ оруулах вэ гэдгээр бол ирэмбэлсэн. За эдгээр ирэмбэлэлт бол вакцины хангалт, тухайн вакцины зааварчилгаа, за өвчлөлийн давхар зүйн нөхцөл байдалтай уялдаад ирэмбэлтэнд бол тухайн үеийн нөхцлөөс хамаарат дахин ирэмбэлтүүдийг хийх ийм зайлшгүй нөхцлүүд бол бидэнд гарч ирж байгаа. Энэ нөхцлүүдийг хийнэ. За хүдээлхэний тоног төхөөрөмжийн чадах Монгол Улсын хэмжээнд бол 3 төвшөнд вакциныг хадгалах тоног төхөөрөмж бүрдсэн байна. За үндсэн бидний тархлаажуулалтын энэ тогтолцоонд хэрэгждэг хоёр төрлийн тоног төхөөрөмж байдаг. Энэ нь бол нэмэх 2-оос нэмэх 8. За хасах 20 хэмт хадгалах тоног төхөөрөмж бол улсын хэмжээнд тархлаажуулалтын тогтолцоонд ашиглагддаг ийм тоног төхөөрөмжүүд маань бол бидэнд байгаа багтаамж нөөц бэлэн байна. Шинээр бүтээгдэж байгаа хасах 70 хэмт хадгалах вакцинд зориулж оны эхэнд бид 1-р сард 26 ширхэг хасах 70 хэмийн хүлдэгчийг авсан. Эрүүл мэндийн ам маань энийг авч маш яралтайгаар бол худалдан авч өгсөн байгаа. За үндэсний төвд байрлуулах зориулттай 5 ширхэг 388 литрийн багтаамжтай хүрэгчийг бол бид үндэсний төвдөө суйрууллаад үндсэндээ энэ дэлхийд дахин бүтээгдэж байгаа 3 төрөлд хадгалагдах боломжтой вакциныг бол үндэснийхээ хэмжээнд хадгалах бүрэн боломжтой болсон байна. За вакциныг түгээх дархлаажуулах вакцинжуулах энэ үйл ажиллагаа бол одоогийн байгаа дархлаажуулалтын тогтолцооныхоо хүрээнд зохион байгуулагдах бөгөөд хүлээж авахаас хөргөх хүртэл наривчласан төлөвлөлтүүд хийгдсэн. За үндсэндээ улсын хэмжээнд дархлаажуулалтын 540 гаруй нэгж байдаг анхан шатны буюу сум өрхийн эрүүл мэндийн төвүүд дээр тус дархлаажуулалтын нэгжүүд бол үндсэн одоо иргэдтэй тусламж үйлчлэх хүргэх ийм нэгжүүд байдаг. Аймаг дүүрэг буюу улсын хэмжээнд бол вакциныг хадгалах түгээх ийм зохицуулалтаар бол үйл ажиллагаа явагддаг. Энэ үйл ажиллагааны хүрээнд вакциныг түгээж хадгалах. За энэ дээр бол коронавирус талбарын үед вакциныг бол бид салбар хоорондын оролцоотойгоор зохион байгуулах учраас бусад салбарууд чиглэлийнхаа дагуу хамтран ажиллана. За хамгийн гол нь тээвэрлэлтийн үед бид нэр цагдаагийн байгууллагын хамгаалтанд бол вакциныг болоод зохион байгуулж байгаа нэгжийг за ажилчдыг бол хамгаалах ийм зохицуулалтаар бол батлагдсан дүрмийн дагуу ажиллаж байна. За хүсүүдийн үндэсний төв агуулахаас түгээх үйл явц бол тухайн эрүүл мэндийн байгууллагатай бол бид нэр гэрээтэй байдаг 5 жилийн хугацаатай энэ гэрээнийхаа дагуу эрүүл мэндийн байгууллагууд асуудал хариуцсан мэрэгчлэгчтэн ирж вакцина хүлээж авах энэ процессын дагуу бол явна. За саяны хэлж байгаа анхан шатны нэгжүүд дээр байгаа аймаг дүүргийн нэгжүүд дээр байгаа бүх дархлаажуулалтын цэгүүд вакцинд зориулагдсан мөсөн хантай хөргөгчөөр бол тоноглогдсон. За зөөвөрлөх болоод тээвэрлэх үеийн тоног төхөөрөмжүүдийг бол мөн хангагдсан байдаг. За вакцинжуулах стратегийг бид нэр байнгын цэг буюу хилээд байгаа 548 цэг дээр дүшиглэж дархлаажуулах үйл ажиллагааг зохион байгуулна. За энэ дархлаажуулах үйл ажиллагаа бол зорилттой бүлэг болоод зорилттой бүлгийн байршил тэнд байгаа хүн амын тоноос бол ихээхэн хамаарна. За энэ байнгын цэгийг бид зай талбай ихтэй агаарч бол гэрэлтүүдийг сайтай өрөө дасалгаа анги танхим гихмэд энэ халдварын нөхцөл байдлаа уялдуулад зай талбай томтой өрөө дасалгааг сонгож дамждаг өрөө дасалгаануудад хийх тул манай өрхийн эрүүл мэндийн төвд өрхийн эрүүл мэндийн төвөөс гадна байнгын цэгийг өөрсдийнхөө хамгийн ойр байгаа сургууль одоо цэцэрлэгийн байр эсвэл бидний ашиглаж болох бусад байрны сулгаа гаргаад энэ дээрээ бол зохион байгуулахаар төлөвлөсөн. За төр цэгүүдийг бол дархлаажуулалтын нэгжгүй өөрөөр хэлбэл эрүүл мэндийн байгууллагууд болон дархлаажуулалтын нэгжгүй байдаг. Энэ нэгжүүд дээр бид төр цэгийг байгуулж зохион байгуулна. За явуулын багаар бол хурц үйлчлэхэд бэрхшээлтэй хүн амдаа бол энэ үйл ажиллагааны зохион байгуулалтын төгсөл рүү бол зохион байгуулдаг байгаа. За ингээд энэ үйл ажиллагааг бол нэгж болгон дээр төлөвлөлтийн дагуу хийдэг. За дархлаажуулалтын нэгжийн зохион байгуулалтыг бол хэрхэн яаж зохион байгуулах талаар
холбогд одоо эрүүл мэндийн байгууллагуудаа бол мэрэгжил арга зүгээр хангасан. За зорилттой бүлгийн хүн амаасаа хамаарат эмч эмгийн ажилтны тоо бол тухайн нэгжлэр хэдэн хүн ажиллахыг бол тодорхойлж зааж өгсөн байгаа. За нэг нэгжлэр бол эмч сувилагч, вакцинатор, зохицуулагч, бүртгэгч, жолооч гэх хамгийн багадаа бол 4-6 хүний бүрэлдэхүүнтэйгээр дахлаажуулах үйл ажиллагааг зохион байгуулна гэж төлөвлөлтөнд оруулсан. За улсын хэмжээнд вакцинжуулах үйл ажиллагаанд оролцох хүний нөөцийн судалгааг бол нэр болоод хувийн мэдээллийн дагуу бол авч нэгтгэж үүргэжүүлсэн байгаа. Энд бол хүний нөөцийн хувьд 11,600 гаруй хүмүүсийг албан тушаал болоод ямар чиглэлээр оролцох энэ бүх судалгаануудыг бол гаргаж нэгтгэсэн. Эдгээр хүмүүсийг бол сургаж бэлтгэх сургалтууд төлөвлөлтийн дагуу хийгдэж байна. Үндэсний төвшөнд өөрөөр хэлбэл халдвар төвчин соёлын үндэсний төв болоод бид бол дэлхийн эрүүл мэндийн байгууллага болоод олон улсын байгууллагуудаас зохион байгуулж байгаа онлайн сургалтуудад бол хамрагдаж за энэ чиглэлээр гарч байгаа мэдээллүүдийг авч анхан болоод нь шатныхаа хүмүүсийг бол сургаж бэлтгэж байгаа. Аймаг дүүрэгт бол захин болоод дадлагжуулах сургалтуудыг зохион байгуулж байна. За дадлагжуулах сургалтыг сум өрхийн эрүүл мэндийн төвийн совилогч вакцинаторуудыг илүү дадлагжуулах ийм чиглэл рүүгээ ажиллаж байна. За бусад оролцогчд буюу хамтрагч салбаруудаа бол захин хэлбэрээр мэдээлэл өгөх сургах ийм үйл ажиллагаанууд бол зохион байгуулагдаад төлөвлөлтийн дагуу хийгдэж байна. Мэдээлэл сурчилгаан дээр бол мэдээлэл харилцааны төлөвлөгөөг нийгмийн эрүүл мэндийн үндэсний төв үндсэндээ хариуцж чиглэл гаргаж явдаг. За энэ хүрээнд бол харамтрагч байгууллагууд бүгд өөрсдийн гэсэн харилцаа холбооны төлөвлөгөө гаргаад хэрэгжүүлж байгаа. За мөн энд халдварын эсрэг вакцины энэ вакцины эсрэг одоо мэдээлэл иргэдийн тунд ямар байгаа талаар бол тандал хийж эрүүл мэндийн ажилтнууд болоод эмч мэрэгчлэгчнүүд бусад хүмүүсийн дунд бол мэдлэг дадлах хандлагын судалгааг бол амгаахан шинжлэх ухааны үндэсний их сургуультай хамтран зохион байгуулж байгаа. За үүнээс гадна тухайн цэг дээр дэмжлэг танилцуудыг явцын болоод бэлтгэл ажлын хүрээнд бол холбогдох байгууллагуудаас бол зохион байгуулна. За энд хүндлэнгийн нэлтийг бол чиргүүргийнхаа дагуу мэрэгжлийн нэлтийн ерөнхий газраас бол зохион байгуулна. За цаашдаа бид дэлхийн эрүүл мэндийн байгууллагын яаралтай нөхцөлд хэрэглэх вакцины жагсаалтад багтаж чанар аюулгүй байдлаа олон улсын шаардлага хангасан вакцинаар зорилттой бүлгийнхаа хүн амыг вакцинжуулах өндөр хамралттайгаар вакцинжуулах төлөвлөлтийг хийж байна. За энэ вакцинжуулалт ихтэй зэрэгсээд бид нар бол эрдэм шинжилгээ судалгааны ажлуудыг бол хамт хийнэ. Нэгдүгээрт бол тухайн вакцин болгоны ард 3 өөр төрлийн вакцин байсан ч бид дахлах вакцины судалгааг нь үзнэ. За үүнээс гадна нэг чухал асуудал бол шинэ вакцин одоо шинээр нэвтрүүлж байгаа учраас тухайн вакцины хариу урвал гаж нөлөөг бол заавал тандан хэрвээ гарсан тохиолдолд бол шалтгаан амарлыг нь тогтоох ийм судалгаануудыг бол хийдэг тогтолцоон дээрээ тулгуурлаад энэ чиглэлд ажиллах хүмүүсээ бол сургаж бэлтгээд явж байна. За анхаарал хандуулсан та бүхэн баярлалаа. Баталт нэг шинжилгээ эрүүл мэндийн сайдын өгч байгаа мэдээлэлээр төрийн албан хаагчдын шинжилгээ ороод 230 орчим мянгад хүрсэн байна. Тэгээ та бүхэндээ бас талархаж байна. Өдөр шөнөгүй их амаргүй ажил хийгдэж байгаа. 22-нд дуусна гэж байгаа тийм ээ. 22-нд дуусна 411 мянган өрхөөс төлөөлүүлсэн шинжилгээ авна. Тэгэхээр 22 хүртэл чинь одоо бас бага хугацаа болж байна. Энэ дээр манай иргэд маань эрүүл мэндийн байгууллагын одоо ажилчдаа бас хүндэтгээд итгэвтэй байж за бас энэ хөл хорионы үеийг хамтдаа өндөр сэтгэл зүйтэй даван тулах ёстой. За үүний дараа бид нар Улаанбаатар хотыг шар бүс рүү оруулах ийм шийдвэрийг гаргана гэж засгийн газар урьдчилж бас бэлдэж байна. Эрүүл мэнд 1-дүгээрт, эдийн засаг 2-дүгээрт, эсвэл эдийн засаг 1-дүгээрт, эрүүл мэнд 2-дүгээрт биш. Аль аль нь 1-дүгээрт юм аа гэдэг ийм шин одоо концепцтойгоор явж байгаа гэдэг та бүхэн мэдж байгаа хаа гэж бодож байна. Батлагдсан 23 тохиолдол гарсан байгаа тийм ээ. Нэг хаалга, нэг шинжилгээ. Тэгэхээр энэ бол үр дүнгээ өгсөн гэсэн үг. Хэрвээ энэ 23 тохиолдол за цаашд бол хэд болохыг мэдэхгүй. Энийг бид нэр нэг өөр нэг шинжилгээ аваагүй ингээ яваадсан бол магадгүй энэ голомтлсан халдвараас одоо цар тахал руу орох юм эрсдэлтэй байсан байж магадгүй гэж манай эрүүл мэндийн байгууллагынхан бол хэлж байгаа. Тийм учраас цаг үе олсон зөв хариу үйлдэл болж байгаа гэдэг нь тодорхой байнамаа. За нэг хаалга нэг шинжилгээ хамрагдаад дуусах үед бид нэр вакцинжуулалтын ажлыг зохион байгуулах бэлтгэл ажлыг хангах шаардлагатай байгаа.
Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын яаралтай нөхцөлд хэрэглэх одоо вакцины ажлыг хөгжүүлж байна тийм ээ. Өнөөдөр би вакцин тээвэрлэгдэж орж ирэх тохиолдолд энэ хасах 20 градус за мөн хасах 70 градус байгаа энэ одоо хөлдөөгч болон бусад зүйлтээс гадар дээр нь танилцъя гэж бодсон. Үүнийг бас иргэдэж ойлгох хэрэгтэй. За ингээд энэ бэлэн гэж үзвэл таталтууд хийх талаар бидний хувьд бол энэ 7 хоног багтаж одоо ажиллах шаардлагатай. За таталтаа хийгдсэний дараа мэдээж дэлхийн эрүүл мэндийн байгууллага манай эрүүл мэндийн яам мэрэгжлийн хяналт болон бусад одоо мэрэгжлийн байгууллагуудын ажлын хэсэг гарч энэ ч хэвийн горим нотолгогдож байгаа. За мөн дэлхийн эрүүл мэндийн байгууллагын одоо эцсийн зөвшөөрөл гарах ийм зүйлийг бид нэр хийж таарна. Тийм ээ тэгээ үе шаттай вакцин жуулт эхлэх ийм төлөвлөгөөтэй явж байгаа гэж ойлгож байгаа. Тийм учраас хамтдаа одоо энэ вакцин жуулт манай улс бол бас түүхтэй тийм ээ вакцин жуултын талаар зохион байгуулж ирсэн бас юм түүхтэй үндэсний хэмжээнд бас тохирсон системтэй энэ бүх зүйлээ тав маш сайн нэгтлээд вакцин жуулгын ажлыг одоо хамтдаа богино хугацаанд одоо үе шаттай зохион байгуулгын ажлыг одоо бидний хувьд бол орно гэсэн үг. Тийм учраас олон нийтэд маш зөв системтэй ойлголтыг мэрэгжлийн хүмүүсийн хувьд таа бүхэн маань өгөх юм зайлшгүй шаардлагатай. Одоо AstraZeneca гэдэг нь яг ямар вакцин юм тийм ээ? Covax гэдэг нь юу гэсэн үг юм? Гэхдээ маш олон эргэлзээнүүд байна. Энэ бүх зүйлийг үе шаттай өгч энэ хадгалалт хамгаалтын горим мэрэгжлийн хяналтын горим манай Монгол хүний онцлог энэ бүх зүйл дээр одоо анхаарлаа хандуулж ажиллах хэрэгтэй. За вакцин жуулттай холбоотой таталтыг хийгээд Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын одоо эцсийн зөвшөөрлөөр бид нар хүн амдаа тарих ажлыг бол эхлүүлнэ. Энийг бас хүн амдаа таахгүй маш сайн ойлгох хэрэгтэй тийм ээ. Одоо үндсэндээ зарим нь бол Дэлхийн эрүүл мэндийн байгууллага одоо зөвшөөрөл өгсөн. За гэхдээ тухайн улсын одоо онцлог тохируулаад за зөвшөөрөх хэсгийг бол бас сүүлчийнхаа хурлаар шийдэх хэрэгтэй байна. Бид нэр үүний эрүүл мэндийн байгууллагын гаргасан стандартыг л одоо багхаас гаргахгүй нэг үгэрлэл Спутник болон Синефарм тийм ээ хоёр хөршийнхөө вакциныг бид нар татна. А гэхдээ татаад эхлэхдээ дэлхийн эрүүл мэндийн байгууллагын судлагдчих байгаа процесс хэдэд дуусах вэ гэдгийг хүлээж байгааг тэгээд хамтарсан ажлын хэсгээр одоо хэсэгжүүлүүдийг эхлүүлнэ. За Covax болон одоо AstraZeneca бол дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас үндсэндээ батлагдчих байгаа. Тийм учраас түүнийг яг ажлын хэсгийн дараа эхлэнэ гэдэг. Энэ зүйлүүдийг бас иргэдтээс ойлгуулж одоо мэдээлэл өгөх тал дээр та бүхэн маань нэлээд сайн анхаарч ажиллах хэрэгтэй байна. Тэгээ бидний хувьд бол мэрэгжлийн хүмүүс биш учраас энэ олон одоо гадаад нэртэй за тэгээд зарим нь Цэлсийн хасах 20 яагаад хадгалдаг юм? Яагаад зарим нь Цэлсийн 70 хадгалах хэрэгтэй юм тийм ээ? За төхүүтэн технологи гэдэг нь яг юу юм? 100 одоо хийж болохгүй гэж байна. 100 хийж болох юм уу, үгүй мүү? Гэх мэтчлэн маш их тийм олон эргэлзээтэй асуудлууд бас иргэдийн донд байгаа. Тийм учраас энэ бүх зүйл дээр ирэх одоо энэ 7-аас 14 хоногийн хугацаанд нэг хаалга нэг шинжилгээ хийгдэж байх үед энэ вакцин жуулттай холбоотой зөв ил тод мэдээллийн урсгалыг хэрэгжүүлдэг тал дээр манай эрүүл мэндийн салбар онцгой анхаарч ажиллах зайлшгүй шаардлага байна гэж ерхий сайдын хувьд үзэж байгаа юм аа. Тийм учраас өнөөдөр өөрийн биеэ ирж газар дээр нь танилцъя гэж бодсон юм аа гэдгийг хэлхэн зүйтэй байхаа гэж бодож байна. 100 вакцин хийгдэх боломжгүй гэдэг ийм яриа байдаг. Энэ нэг хасах зээлийн 70 градус байгаагаас болоод энэ бол хутлаа алах гэдэг үстэй. Хутлаа алах гэж хэн хариулах вэ? Амтмаа хариулах. За тавлаж байна. Саяны миний хэлсэн тодруулганд нэг сайхан тайлбар өгөөч. Цэлсийн хасах 70 градус учраас зуны үйлрэлт хийх боломжгүй гэдээ байгаа. Энэ ямар учиртай юм? За дэлхийн эрүүл мэндийн байгууллагын яаралтай нөхцөл хэрэглэх жором гэдэг нь юу юм тийм ээ? За дэлхийн эрүүл мэндийн байгууллагын өгч байгаа ажлын хэсэг хамгийн сүүлийн байдлаар одоо ямар үе шаттай явж. За манай бас вакцин хийх одоо яг бэлтгэл ажил та бүхний хувьд бусад улстай харьцуулахад стандартын ямар төвшөнд байгаа юм гэдэг
ийм ойлголтуудыг бас нэг сайхан тайлбарлаач. Хасах 70 тэгтэй вакцин болоод дэлхийд дахин шинээр бүтээгдсэн вакцин. Өөрөөр хэлбэл бидний хэлээд байгаа Pfizer үйлдвэрлэгч нь одоогийн байдлаар бол дэлхийн эрүүл мэндийн байгууллагын яралтай гомор хэрэглэх жагсаалтанд орсон community гэдэг нэртэй энэ вакцин байна. Тэгэхээр энэ вакциныг бид хасах 70 хэмд хадгалж тээвэрлэх горимтой ирээд мөн хасах 70 хэмийнхаа хүлдөөгчөнд хадгална. За энэ хүлдөөгчөнд бол вакцины өөрийнх нь заавар дээр нь хідэн сар хідэн ямар хугацаанд хадгалах вэ гэдэг хугацааг нь зааж өгсөн байдаг учраас энэ хугацааны дагуу бол хадгална. За энэ хугацаанд бол бид нэр тээвэрлэх шаардлага гарвал за тухайн үйлдвэрлэгчээс ирсэн өөрийнх нь термоконтейнер гээд зариултын ийм одоо химээ барьдаг сав байгаа. Энэ савыг ашиглаад хуурам гэсний тусламжтайгаар яг тэр хинд нь бол хол зам тээвэрлэх боломжтой. Үүнээс гадна хасах далын хинд нь. За үүнээс гадна вакцины өөрийнх нь заавар дээр тусгагдсанаар бол 2-8 юм бие бидний уламжлалт тархлаажуулалтын тогтолцоонд хэрэгэлдэг. Энэ тогтолцооны дагуу 5 хоног хүртэл бол хадгалж тээвэрлэх нөхцөлтэй ийм вакцин байна. Тэгэхээр альва вакциныг анхан шатны нэгж дээр хасах 20 хадгалдагч бай, 70 хадгалдагч бай, альва вакциныг анхан шатны нэгж дээр буюу хүн төрөж байгаа нэгж дээр бол 2-8 хэмт хадгалдаг. Тийм ч учраас бидний одоо байгаа улсын хэмжээнд байгаа тархлаажуулалтын нэгжүүд бол 2-8 хэмийн мөсөн хамтаа хөргөгчөөр бол бүрэн таналагдсан байдаг. За тээвэрлэх үед бол альва вакциныг зориулалтын тээврийн одоо нөгөө савнууд гэж байдаг. Хүйтэн хайрцаг гэж хэвчлэн ярьдаг. Вакцины зөврийн сав гэж ярьдаг байгаа. За энэ зөврийн савнуудыг бол ашиглаад за хим хяналтын хэрэгсэлтэйгээр орон нутг руугаа тээвэрлэх ийм нөхцөлтэй вакцин байна. За би тэний яриа нь одоо Монгол улс вакцин татаж авлаа гэхэд та бүхэн маань гонго бүрэн бүтэн одоо хадгалт хамгаалалттай холбоотой асуудал шийдэгцэн гэж ойлгож болох уу? Аа, гурван төрлийн вакциныг гурвуулангийн авах боломж Монгол улсад танах төхөөрөмжөд бэлэн. Одоо надад хадгалах гэж ойлгож байна. Тий. Хадгалах нөхцөл хамгаалалтын хувьд бол хатуу хяналттай буюу тогтмол хяналтанд ор байдаг. Өөрөөр хэлбэл вакциныг яг хідэн хэмт хадгалах ёстой гэж зааврын дагуу ирсэн тэр хэмт нь хадгалж хэмжээдэг ийм тогтолцоо бол улсын хэмжээнд бүрдсэн. Мэргэжлийн ажилтай гэхээр эгөөдөл бичиг сэтгэл бүх юмнууд болсон. Ажлаас гараад бүх юм 100% болсон. Тэ мэ? Улсын онцлог комиссын ажил хэсэг ажилласан. Чадвар сайжирсан. За энийг би тэгж ойлголоо. За энэ ковакс хөтөлбөрийн бүрэнд энэ Pfizer, замун AstraZeneca вакциныг оншлиг. За ковакс гэдэг нь юу юм бэ? Тэгээ одоо энэ чинь юм олон гадаад хэллэг бид нэр арга бодлохоор ийм юм бас болчиход байгаа тийм ээ. Тэгэхээр энийг нэг сайхан тайлбарлаад нэгцэн байдлаар ойлголт өгөх нь зүйтэй. Ковакс хөтөлбөр дэлхий дахин цар тахал коронавирусын халдварын цар тахал бүрдэгдсэн цагаас эхлээд бол дэлхий дээр дархлаажуулалтын чиглэлээр ажилладаг одоо төрийн бос болоод энэ олон улсын байгууллагууд нэгдсэн ийм хөтөлбөр үүсгэсэн. Энэ хөтөлбөрийн гол зорилго хөтөлбөрөө ковакс гэж нэрлсэн байгаа. Энэ хөтөлбөрийн гол зорилго улс орнуудад вакциныг дэлхий дээр бүтээгдэж байгаа вакциныг тэгш хүртээмжтэй хуваарлах зорилготой. За энэ хөтөлбөрт 190 гаруй улс орн бол одоогийн байдлаар орсон байгаа. Орсон байгаа 190 гаруй улс орныг бол дотор нь хоёр ангилсан. Өөрөөр хэлбэл одоо вакциныг худалдан авах нөхцлөөр нь хоёр ангилсан байгаа. Нэгдүгээр нь бол өөрсдийнхөө санхүүжилтээр худалдаж авах 90 гаруй улс орн. За яг энэ хөтөлбөрөөс бол хүн амынхын эхний 20% бол дархлаажуулах хэмжээний саяны хилээд байгаа дэлхийн эрүүл мэндийн байгууллагын батламжийг авсан энэ вакцинуудыг бол түгээх үнгүү одоо хүн амынхын 20% үнгүү өгөх ийм зохицуулттайгаар бол байгуулагдсан ийм олон улсын одоо байгууллагуудын хамтарсан ийм хөтөлбөр байгаа. Тэгэхээр энэ хөтөлбөрийн хүрээнд бид нэр вакцин энэ хөтөлбөрт эсэх хүсэлтэй Монгол улс 2020 оны 7 сард анх илэрхийлсэн. За энэ хүсэлтийг илэрхийлээд удаа дараагийн одоо вакциныг авах албан ёсны хүсэлтүүдийг Монгол Улсын засгийн газраас хүргүүлсний үндсэн дээр энэ 20% хамрагдах боломжтой улс орны таанд бол орсон. Өөрөөр хэлбэл бид ковакс хөтөлбөрийн бүрээнд хүн амынхаа 20% буюу 690 гаруй мянган хүнийг дархлаажуулах хэмжээний вакциныг авна. За энэ хөтөлбөр өөрөө
дэлхийд бүтээгдэж байгаа 8-9 гаруй төрлийн вакциныг бол одоо өөрсдөө санхүүжүүлээд бүтээхээс нь ахуулаад энэ оролцоог бол хийж ирсэн. За энэ дотор бол хамгийн нэгдүгээр вакцин Pfizer вакцин одоо дэлхийн эрүүл мэндийн байгууллагын батламжийг авчихсан. За дараагийн вакцин бол AstraZeneca гэдэг Америкийн нэгдсэн улсын Оксфорд их сургуулийн бүтээж байгаа AstraZeneca вакцин Англи явуулчлаа тий. Энэ вакциныг бол одоо бас бүтээгээд хөгжүүлэлтийн шатнд дэмжлэг үзүүлээд энийг бол 2 үйлдвэрлэгч эрхийг нь олгосон байна. Нэгдүгээрт нь бол Солонгос улсын вакцины үйлдвэр, хоёрдугаар нь бол Энетикийн Сэрэм Институт гэсэн энэ 2 үйлдвэрлэлт бол технологийнхаа эрхийг одоо өөрөөр хэлбэл шилжүүлж үйлдвэрлэх эрхийг нь олгож байна. Тэгэхээр энэ вакцинууд дээр яг энэ үйлдвэрлэгч яриад Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын одоо яаралтай хэрэглэх гормийн чагсаалтанд орохоор бол 2 үйлдвэрлэгч хоёулаа хүсэлтээ өргүүлсэн. За Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын альбиасны вэбсайт дээр байгаагаар бол 2 сарда багтаж энэ эрхийг бол олгохоор одоо холбогдох судалгаа шинжилгээний ажлуудад дүн шинжилгээ хийж байна гэсэн мэдээ байна. За энэ Спутник Синофарм хоёрын бас тайлбарлах. Энэ одоо яг ямар хандлал чатандаа явж байгаа юм. За бидний хувьд бол одоо аллергийн татад аваад ирэхдээ асуудал байхгүй гэж байна тийм ээ. А тэгээд хэрэглэхдээ үндсэндээ одоо Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын WHO-ийн вэбсайт болон ижээ байгаа манай суурилцөлөгчтэй эрүүл мэндийн байгууллагаар хамтран одоо ярилцч шийдвэр гаргахны үндсэндээ бид хэрэглээгээ юм. А татад авч явахт бол одоо бүх хүмүүстэний үйл цаг авчихын тулд гэж ярьж байгаа тийм ээ. Тэгэхээр энэ Спутник Синофарм хоёртой Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын тэгээд ажиллагаа ямар төвшөнд явж байгаа юм бид тал дээр тохиолдож байгаа хөө ийм одоо дөрвөн вакцин байна гэж би хүнд ойлгоод байгаа шүү дээ. Нэгдлийн өнгөс төгсөн Pfizer, COVAX гэдгийн бүрээн AstraZeneca, Oxford-ос хийгдсэн. За тэгэхээр Sputnik манай хойд үшиг, урд үшиг, Sinopharm гэдэг дөрвөн вакцин. За дэлхийд дээр бол 230 гаруй төрлийн вакцин болоод бүтээгдээд туршилтанд ороод явж байгаа. Түүний бол 100 хамгийн сүүлд авснаар мэдээллээр бол 12-ний мэдээллээр бол 66 вакцин бол клиникийн туршилтанд 160 гаруй вакцин клиникийн туршилтанд орсноос 66 вакцин клиникийн 1 2 3 дугаар шатад аваад 3 дугаар шатныхаа төгсгөлийн үйл ажиллагаанд орсон явж байна гэд. Энэ дотроос яг дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас одоо яралтай гормоор хэрэглэх зөвшөөрөл авах хүсэлтүүдтэй хүргүүлсэн вакцины тоонд бол одоо Спутник буюу Орос улбаны улсад бүтээгдэж байгаа Спутник V бүгд нарийн хятад даралт улсаас бол 3 вакцин бол бүтээгдэж байгаагийн Синовакийн Синофармын энэ Верасел гэдэг вакцинууд бол хүсэлтээ мөн хүргүүлчихсэн одоо нөгөө процесс нь буюу одоо яг дүн шинжилгээнд нэрвүү хийх шатандаа явж байгаа. За хугацааны хувьд бол тодорхой заагаагүй байна. Ямар ч байсан энэ хүсэлтүүдийг хүргүүлээд энэ үйл ажиллагаанд нь бол хяналтуудаа хийгээд явж байна гэдэг. За зөвхөн хадгалалтын гормыг бид ярьж байна. Түүнээс гадна яг технологийнхаа хувьд бол хит хитэн төрлийн вакцинууд байгаа. За нэгдүгürt нь бол одоо дэлхийд дээр сая хэн шилжээсэн mRNA буюу уур гэдээр суурилсан за технологийн хувьд ялгаатай идэвхгүйжүүлсэн вакцин болоод аденовирус дээр суурилсан энэ вакцинуудыг бол бүтээж байгаа. За хятад ард улсад бүгд нэг хятад ард улсад үйлдвэрлэж байгаа вакцин болоод идэвхгүйжүүлсэн 2-8 хэм тадгалах гормтой вакцин байгаа. За нэгдээ вакцин одоо татсан авах боломжтой. За тэгэхээр стандартын дагуу хадгалаад одоо AstraZeneca гэж 2 сар багтны гэж бид нэр татаж аваад ийж хадгалж байгаа болохгүй юм байхгүй гэж одоо таа бүхэн зөвлөгөө өгсөн гэж ойлгосон. Тийм учраас засгийн газар ерхий сайд өнөөдрөөс эхлээд баталгааны ажлыг эхлүүлэх тал дээр одоо онцгой анхаарал тавьж ажиллана. Миний хувьд өнөөдөр улс орнууд элчин сайдын төлөө болсон. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын суурин төлөөлөгч замун одоо нэгдсэн үндэсний байгууллагын суурин төлөөлөгч нартай болсон. Та бүхнийхээ ажил дэмжлэг үзүүлнэ. Хизээ яаж татах уу? Таталттай холбоотой хөрөн мөнгөний асуудлыг хэзээ газар яаралтай шийдвэрлэнэ. Замун одоо бусад улсын одоо ерхий сайдаар руу бичиг илгээнэ гэж бодож байгаа. Одоо заримтай нас шууд утсаар явах юм хүсэлтийг тавьж ажиллана. Тийм учраас нэг хаалга нэг шинжилгээ энэ одоо улаан баатар хотыг санамж байгаа санал гэж би ойлгоод байна тийм ээ. Үүнийхээ дараа бид нэгэн зэргийн одоо үйл шаттай нэг ажил руу хийхдээ зэрэгцээд
бид нар вакцинчлалын ажлыг эхлүүлэх хэрэгтэй. Ковакс хөтөлбөрийнхөө вакциныг ойрын үед оруулж ирэх тал дээр бид нар ажиллах шаардлагатай. Миний ойлгож байгаа гэрээн дээр 2-3 заалт хүлэгдэж байгаа. Тийм учраас Америк нэгдсэн улс болон одоо бусад улс байгаа суурин төлөвлөгч нарыг бид нар одоо яаралтай тэр гэрээгээ хэтлэж ирэх тал дээр өнөөдөр эхлээд ажиллаж эхлэх юм гэсэн бодол байна. Та бүхэн бас бид нар юу хийх ёстой вэ гэдэг зааж өгнө. Ямар төвшин бид нар одоо төр засгийн төвшинд шийдвэр гаргаж ямар төвшинд хинтээ ярилцвал энэ асуудал илүү хурдтай хийгдэх вэ? Яг аль үе шатнд дээр гацаад байна? Санхүү дээр гацаад байна уу? Эсвэл гадаад харилцаанд дээр гацаж байна уу? Тийм ээ. За тэр нь одоо шийдэж болохоор төл юм уу? Гэх мэтчлэн энэ маш олон зүйлүүд дээр ерхий сайдтай, ерхий сайдын ажлын албатай, засгийн газрын хэрэглэх газартай, эрүүл мэндийн яамтайгаа шууд хайцж байгаарай. Тийм ээ. Яг тэр энэ бол цаг минутаар вакциныг аль болохоор бид нар хурдан оруулах ажлыг төдий ч нэ бид нар хурдан зохион байгуулж чадна. Энэ хэмжээгээр бид нар одоо эдийн засга нээх, энгийн одоо шинэ амьдралын хэв маяг шилжих, бусад улс орнууд манад хүрэлцэн ирдэг болох хил нэгдэх ийм асуудал руу орно гэж би одоо ойлгоод байна. Вакцин жуулсан хүмүүсээ яаж одоо бид нар одоо бусдаас ялахгүй сертификат өгөх юм уу? Тийм ээ, паспорт жуулах юм уу? Эсвэл одоо цахим код байх юм уу? Тэр нь одоо бусад улс руу явахд вакцин жуулсан үгүй юу гэдэг ийм асуудал тавигдах юм байна гэж би одоо ойлгоод байгаа шүү дээ. Тэгээ жилт одоо хэдэн удаа хийх юм, энэ бүх зүйлээ одоо иргэдтэй маш нарийн өгөөд тэгээд ковакс хөтөлбөрөөр яргажлуулъя. За, AstraZeneca-г бид нар одоо Солонгос энтгэх байгаа аль аль үйлдвэрүүдтэй ярьж байгаа гэж ойлгож байгаа. Энэ татаа олтыг бас хийгдэн дэлхийн эрүүл мэндийн байгууллагын мэдээлж байгаагаар бол 2 сартаа багтаж одоо үндсэндээ бидний нэг хаалга нэг шинжилгээ хийгдэж авах хугацаанд дэлхийн тахинд одоо хэрэглэгч болох эсрэг тал дээр эцсийн үйлдэл гарах юм байна гэж одоо бидний одоо ойлголт авч байгаа. Сүүлийн үеийн сүүлд болсон альтнес нэгэн байх мэдээлэл юм шиг багсан байж байгаа. За, ганцхан зүйлдээ тайлбарлачих. Тэгээд тийм ер нь одоо юу яалаа? Дараагийн ажлуу. Энэ 2 удаа хийхтэн гэдэг нь ямар очиртай? Тэ мэ? Одоо нэг үгэрлэл нэг хүнд нэг хийхдэг юм уу? 2 хийхдэг юм уу? Яагаад 2 хийхдэж байгаа юм? Ямар хугацаанд 2 хийхдэг юм? А цаашдаа энэ одоо дахлаа одоо ингэ тогтчлоо гэж үзэхэд жил бүхэн хийгддэг байх юм уу? Эсвэл 2 жилд нэг удаа хийхдэг юм уу? Нэг энэ дээр нэг төсөөлөл өгөөч та мэрэгжлийн үнэ. За, одоо баярлалаа. Одоо бүтээгдэж байгаа буюу хийгдэж байгаа вакцинууд бол ихэвчлэн 2 тунтаагаар буюу 2 тун хийж иж тухайн хүнд бүрэн дахлаа тогтохоор бүтээгдэж байгаа. Тэгэхээр вакцинуудын интервалыг харахад 23-7 оноос 4-7 оногийн зайтайгаар хийгдэхээр ийм тав гарч байна. Өөрөөр хэлбэл зөвхөн ганцхан вакцин дээр ч биш. Бид нар уламжлалт одоо хэрэглэгдэж байгаа төрлийн вакцинууд ч гэсэн 2-3 удаагийн бүрэн тун хугацаанд нь авч иж тухайн яг хүнд дахлал тогтох ийм хэмжээний болов юу үүсдэг, дахлаа үүсдэг байгаа. Тэгэхээр энэ товлолт хугацаанд нь заавал бүрэн хамралдах хэрэгтэй иргэд маань. Яагтвэл одоо 2 тун авж иж тухайн хүний хамгаалах хэмжээний дахлаа тогтно гэсэн үг. За, вакцины хэмт бол угаасаа дэлхийд бас одоо энэ сэтгэлтэй холбоотой шинэ бүтээгдэж байгаа. А маш богн хугацаанд одоо ингээд шинжлэх ухаанд дээр үндэслэж бүтээж байгаа учраас тодорхой яг одоо бусад төрлийн вакцины шиг 5 жил, 10 жил эсвэл насан туршийн дахлаа гэж бол одоохондоо хараахын хэлэхгүй байна. Ихэнх судалгааны материалууд дээр бол 6-аас дээш сарын хугацаатайгаар бол дахлаа тогтоон төлтөд судлагдаж байгаа учраас бас энийг бол уртсах юм магадлал өндөр байгаа гэсэн ийм судалгааны дүнгууд бол явж байна. За, цаашдаа 2 тунгаас нэмээд авах уу гэвэл ер нь дахлал сэргээх тун гэж альва вакцин дээр бас байдаг. Дахлал сэргээх тун зайшгүй хийлгэх байж магадгүй. Энэ бол дараа дараагийн судалгааны ажлууд дээр буюу энэ вакцин манд бас тодорхой хугацаанд туршигдаад тодорхой хугацаанд хийдээд үр дүнгийн үзээд ирэхлээр бид нэр одоо 2 тун гараа дахлаа бүрэн тогтчлоо, бүрэн одоо бүтэн жилийнхаа хугацаанд дахлаа тогтох юм байна гэдэг энэ судалгаанууд бол наривчлан хийгдсэн үндсээр гарна. Одоо бол ихэнх вакцин маань
6 буюу түүнээс дээш сар. За энэ бол вакцины нэг онцлог бол хувь хүний өөрийнх нь тархлааны маш онцлогтой холбоотой байдаг. Нэгдүгээр, хоёрдугаар вакциныг яг заасан товын дагуу цаг хугацаанд авах нь бол тухайн вакцины тархлаа тогтоох чадвар чанарт бол маш их нөлөөлдөг байгаа. За гуравдугаарт бол вакциныг чанартай зөв хадгалж тээвэрлэх энэ процесс зөв явж ич тухайн хүнд яг тэр хилээд байгаа 95.8% 95% дархлаа бол бүрэн тогтох боломжтой байдаг. За AstraZeneca вакцин бол дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас дархлаажуулалтын шинжээчдийн буюу одоо эрдэмтдийн зөвлөлөөр бол заавал хэлцэгддэг байгаа. Одоо яг энэ EUL авах процессын өмнө. Тэгэхээр энэ бол хэвлэгдээд гарчсан. Тэгэхээр маш хугацаа ойрхон байна гэсэн үг. Өөрөөр хэлбэл энэ вакциныг ямар заавартаар хийх вэ? Яаж хийх юм бэ гэдэг заавраа батлсан одоо төр зааврууд нь бол дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас гарсан байна. Одоо ерөн зүгээр цаад маань цаашдаа яг вакцинтай холбоотой ойлголтыг үүсгэхтэй ингээд өхөн зүйтэй. Тэгвэл одоо засгийн газарт ажиллаж байгаа засгийн газрын гишүүдийн хувьд ч та бүхэн шиг одоо нарийн вакцинжуулалтын талаар бүтэн мэдээлэлтэй байхгүй шүү дээ ойлгомжтой мэдрэгшлийн хүмүүстэй шинжил. Тийм учраас энэ маань яг ямар учиртай ингээд сайхан тайлбарлаж өгч манай иргэд бас ойлгоно тийм ээ. За. За яагаад хүн амынхаа 60% дахлаажуулах гэж тооцоол хийж байгаа вэ гэдэг дээр хариулъя. Аа дэлхийн эрүүл мэндийн байгууллагын дэлхийн тахинд бол хүн амынхаа 60-70% дахлаажуулснаар энэ цар тахлыг бол даван туулах боломжтой буюу өвчлөлийг хяналтандаа авах боломжтой гэж зөвлөмж өгсөн. Ер нь улс орнууд бол энэ зарилтыг хэрэгжүүлэхийн төлөө ялж байгаа. Тэгэхээр манай улс ч гэсэн яг энэ зарилтын хүрээнд нийт хүн амынхаа 60-70% дахлаажуулж байж үгүй халдвар эсрэг бол одоо тэмцэх одоо хүн ам маань бол дархлаатай болно гэж үзэж байгаа. Нэгдүгээр, хоёрдугаарт яагаад 18-аас дээш наснд хийж байгаа вэ гэхээр манай хүн амын бол 18-аас дээш насны 63% эзэлдэг. Нийт хүн амынхаа 63%-ийг 18-аас дээш насныхаа эзэлдэг. За бид вакцины хамрагдлыг 95%-аар тооцоход нийт хүн амынхаа 60%-ийг хамруулна гэсэн. Учир нь гэвэл вакцины өөр нэгэн заавартай. Зааврынхаа дагуу бол зарим хүмүүс бол эсрэг залгалтай буюу вакцины хийлэхгүй байх залгалтад ордог. Тэгэхээр энэ заалтынхаа үрэнд тооцоход бид нэр 95% буюу зарилттай 63%-ийн хүн амын 95%-ийг нь хамруулхад нийт хүн амынхаа 60% нь болж байгаа маа. За вакцин бол бүтээгдсэн цагаас 18 буюу түүнээс дээш насны хамт хийж туршилтаа хийсэн учраас эхний ээлжинд 18-аас дээш насны хамт хийв. За одоо зарим вакцинууд насаа бууруулад 9-12 нас, 12-16 нас гэх мэтчлэн дараа дараагийнхаа үеийн туршилт үе шатуд руу орж байгаа учраас дараа одоо удалгүй бас энэ насны хувьд бол өөрчлөлт ороод бага нас руу хийх ийм судалгаа шинжилгээний нотлох бүрдээд ихэд бол хийх боломжтой. Одоо байгаа вакцинууд бүгд 18-аас Pfizer бол 16 наснаас дээш хийхийг зөвлөмж болгосон байгаа. За ихэнх вакцин бол 18-аас дээш насны хүн. Энэ анх бүтээгдэхтэй гэсэн ер нь халдварт өртөж байгаа. Эрсдлээ үнэлээд ер нь ихэнх нь бол настай өндөр насныгуд өртөж байгаа гэхдээ бас үндэслэж ингэсэн. Одоо бол бага нас руу илүү туршилт хийгдээд эхэлсэн байгаа. За хамрагдахгүй бол яах вэ гэж байна? Халдварт өвчнөөс хамгийн одоо өрмцөөр сэргийлэх ганц арга бол вакцин. Энэ бол дэлхийн дахинд бол шинжлэх ухаанаар баталчихсан асуудал учраас энэ халдварын эсрэг та хувийн хамгаалах одоо хувийн хувьсаа бол хувийн ариун цэврийг сахиж хамгаалж байгаа хэдий ч цор ганц өрмц сэргийлтийн арга бол вакцин байдаг учраас вакцин таныг одоо бүрэн яг энэ товлын дагуу вакциндаа хамрагдсанаар бол хамгаалах боломжтой юм аа гэж хариулмаар байна. За цар тахлын дэлхийн даван туулахад цагийн ганц гарцвал вакцин байгаа. Тийм учраас монголчууд бид ч гэсэн эдийн засгаан ээж энгийн шин идэвхтэй эрүүл амьдралын юм аа шилжүүлж вакцин чуулгын ажлыг бусад улс орнуудаас одоо төрүүлж тэргүй өгнөнд зохион байгуулахаас өөр гарц байхгүй мөлий. Монгол хүн өвддөггүй гэж бид нар нэг хэсэг бас ярьжсэн. Энэ хутлаа гаргаж таарсан тийм ээ. Тийм учраас бид нэр дэлхийн дахинд дэлхийн эдийн засгт дэлхийн эрүүл мэндэд зам хийж байгаа энэ зохицол болсон хүндрэлээс бид нэр вакцинаар гарна. За вакцины жуултын ажлыг зохион байгуулахын өмнө энэ нэг хаалга нэг шинжилгээ бол эргэл ажлыг хийж байгаа суур нөхцөлийг хангаж байгаа
Үсний хэмжээний юм том ажил гэж иргэн бүхэн маань бодож ухамсартай хүлээн авч байгаа маш их талархаж байна. За өнөөдөр эхлээд гарчин жуулчлалын ажлыг татаж авах ажлыг үндсэндээ эхлүүлнэ. Үлдэж байгаа одоо 7-10 хоног хугацаанд бид нар зохион байгуулна. Маш нарийн горомтой төвлөлттэй холбоотой стандартуудыг манай мэргэжлийн хүмүүс сургалт хийсэн юм билээ. Тэгэхээр түүн дээр бид нар одоо мэргэжлийн хэлт маань маш нарийн хэлт тавиад татал тавтарна. За ингээд Дэлхийн эрүүл мэндийн байгууллага, Монгол Улсын эрүүл мэндийн одоо систем дахиж нэгтлээд хадгалт хамгаалалт хангагдсан гэж үзээд ингээд халтын жуулчлалын ажлыг үе шаттай эхлүүлнэ. Нэг тэргуунд одоо манай хөгжлийн бэрхшээлтэй иргэд зам суур өвчтэй коронавирус халдвар цаг хаал авал хамгийн эрсдэлтэй байгаа бүлгээс эхлэн гэж ойлгож байгаа тийм ээ. За мөн одоо эрүүл мэндийн салбарын онцгой байдлын салбарын цагдаагийн албан хаагчдгээд халуун голомтон дээр ажиллаж байгаа хүмүүс эхэлж хийх нь. За ерхий сайдын хувьд хамгийн ихний том хэлэг нь тийм ээ. За ингээд энэ чинь 2 дугаар эмнэлгийн салбарт төрийн тусгай гэдэг олон хүн ерхий сайдын одоо аюулгүй байдлыг хянж байдаг юм системтэй юм байна. Би одоо сайхан нэг ойлгосон. Тийм учраас ерхий сайд хэлэг нь гэдэг бол босод хүнд асуудалгүй гэж одоо тийм ээ манай эрүүл мэндийн систем мэдээж 100% баталгаа өгч хэлэг нь. Тийм учраас хамгийн анхны том одоо миний биеийг тариулж нэг хэрэгтэй байлаа гэж ихэнх зүйлтэй байна. За ингээд хэдүүлээ вакцин жуулчлалтаа хийгээд цаашдаа би эдийн засгийн нэг их асуудлыг хамтдаа сэргийлж чадна. Эрүүл мэндийн салбарын та бүхэн маань гэсэн зөвхөн эрүүл мэндийн салбар гэж би хараагаа эдийн засгаараа хамт хараагаа. За мөн одоо эдийн засгийн зөвлөлөөр хийж байгаа манай хувийн хэвшлийн иргэд маань зөвхөн эдийн засаг гэж биш бас эрүүл мэндийн салбар хамт байгаа гэдэг агуулгаар нэг хаалга, нэг өрх, за вакцин жуулчлал зэрэг энэ бүх зүйл 10 их нэгдийн төлөвлөгөө байдаг. Энэ бүх зүйл бол цогц юм аа гэдэг маш сайн ойлгосоо гэж хүсэж байна. Яг л коронавирус өөрөө цогц асуудал. Энэ зөвхөн бэлгийн одоо эрүүл мэндийн асуудал биш, эдийн засгийн асуудал, нийгмийн асуудал, боловсролын салбарын системд төрүүлж байгаа асуудал, аялал жуулчлалын асуудал, гадаад хамтын ажиллагааны асуудал. Тийм учраас бидний хариу үйлчлэгч гэсэн цогц байх хэрэгтэй. Тийм учраас энэ бол бүх салбарын иргэн нэг бүрийн, аж ахуйн нэг бүрийн салбар бүхний хамтдаа одоо хүчээр нэгдэж давах хэрэгтэй. Ийм асуудал юм. Бид нар зөвхөн хүлээгээд байж болохгүй. Бид нар давтлах хэрэгтэй болж сөрж гарах. Тийм учраас бид нар нэгдмэл сэтгэл зүйтэй байх хэрэгтэй байна гэдэг. Энэ зүйлийг хийх хүсэж байна. Тэгэхээр эрүүл мэндийн байгууллагынхаа одоо хуу амынхаа эрүүл мэндийн манай өдөржин шинжээр ажиллаж байгаа та бүхэн Монголын засгийн удирдлуулж багч байгаагаа илэрхийлье. Тэр шинжилгээний яг лаборатори донд би бас орж утсан 20 минут зогсоход их хүнд тийм хурц байлаа шүү дээ. Тэр одоо битүү хурц тийм ээ. Тэгээд 4 цагийн горимтаа тэр олон залуучууд маш хүнд хөтөл байдалд одоо ажиллаж байгааг бол ойлгосон. Энийг ч гэсэн бас иргэд маань сайн ойлгох хэрэгтэй юм байна. Энийх амаргүй нөхцөл байдал донд тэр одоо энэ нэг хаалга нэг шинжилгээ хийгдэж байгаа юм лээ шүү дээ. Юу нь бол 40 мянган тунг аваад ялгаад тэгээд тэр бүх зүйлийг одоо ингээд лабораториор шинжилээд очиж аваад энэ бол их тийм том хэмжээний нөхцөл зохион байгуулалт юм байна. Гэхдээ бид нар ингэж хийж л ард нь гарна. Ингэж ижил одоо давс мэт хүн шийдвэрүүд гаргаж ижил бид нар дэлхийд дахинд тулгамдаад байгаа энэ эдийн засаг нийгмийн эрүүл мэндийн энэ цогц асуудлыг үндэснээрээ даван туулах юм учиртай. Тэгээ баярлалаа та бүхэнд. Ажлын амжилт хүсье. Бүхэр жил үлдэлтэй байх болтугай.